Сайн бацгаано. Намайг Сэсэн Биш гэдэг. Би Neway Sagan-ийн гадаад харилцааны маркетинг менежер ээ. Энэ удаад би Австралийн тухай танилцуулъя. Австрали улсын боловсролын системээр дэлхийд хэргүүлдэг, амьдрахад таатай орчин бүрдүүлснээр дэлхийд 2-р дугаарт ордог цагаахаарын таатай нөхцөлтэй. Та бүхэн Австрали улсад дунд сургууль хэлний курс бакалавр, магистр, докторийн зэргээр сурахыг хүсвэл манай агентлагт хандаарай.